Ням гарагт усан Туркийн ерөнхийлөгчийн сонгуульд ерөнхийлөгч Реджеп Тайп Эрдоган ялалт байгуулж дахин 5 жил Турк улсыг удирдахаар болсон. Реджеп Тайп Эрдоган 2003 оноос хойш 20 жил тасралтгүй Турк улсыг удирдаж байна. Ерөнхий сайдаар ажилласан, ерөнхийлөгчөөр ажилласан, үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулад ерөнхийлөгч бол хамгийн их мэдлэлтэй албан тушаал болсон юм. Тэгвэл дахиад 5 жил удирдана. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий найрамдлын дарга Антонио Гутерреш, Барууны, Арабын, Азийн, Украин, Оросын төрийн тэргүүнүүд Эрдоганд талархал илэрхийлсэн. Яг харахгүй Турк бол 85 сая хүн амтай хүчрхэг улс, НАТОгийн гишүүн. Тэгвэл Эрдоганыг одоо ямар сорилтууд хүлээж байна гэж. Сонгуулийн өмнө эдийн засгийн нөхцөл байдал хүндхэн байсан. Одоо ч хүндхэн өөр байгаа. Жишээ нь өнгөрсөн 2022 онд сүүлийн саруудад нь инфляцийн түвшин 85% төрсэн. Өнгөрсөн 4-р сард 44% хүрч буурсан гэж байгаа. Тэгтэл өндөр хэвэр. Харин зарим судлаач нар болохоор инфляци бол аль эртийн 105% төрсөн, 100-аар авцсан гэж. Сонгуулийн өмнө Эрдоган сонгогчдын дэмжлэгийг татахын тулд зарим нэгэн шийдвэрүүд гаргасан. Жишээ нь цалин хангамж олон тэтгэврийг нэмсэн. Энэ сонгуульд тодорхой хэмжээг нөлөөсөн гэж үзэж болох ба. Өрхийн энэ цахилгааны зардалтай холбоотойгоор улс хөнгөлт үзүүлсэн гих мэтэр. Энэ бол засгийн газар эрх хөөрөгч намын хувьд бол нөөц байгаа хэрэгслүүдэд ашиглаад ийм шийдвэр гаргасан. Өчигдөр Эрдоган хэлсэн юм. Манай улсад инфляци бол хамгийн том толгомцсон бэрхшээл болсон гэдгийг би хүлээн зөвшөөрч байна гэж. Үндэсний мөнгөн тэмдэг лирийн ханш өнгөрсөн хэдэн жилийн хугацаанд доллартай харьцах ханш нь бараг 80 гаруй хувиар сулрсан байна. Одоо Туркийн энэ гадаад валютын нөөц бол улам хомсдсон. Өнгөрсөн хугацаанд ямар улс орнууд тусалсан бэ гэхээр Арабын улсууд. Жишээ нь Булангийн Катар, Арабын Нэгдсэн Эмират, Сауди Араб улсууд бол Туркийн банкнд валютын нөөцөө хэмжээгээр байрлуулсан. Оросын холбооны улс. Акуюгээд Цүмэн станц өнгөрсөн 4-р сард бол эхний хэсэг нь ашиглалтанд орсон. Энэтэй холбоотойгоор жишээ нь Акую Цүмэн станцын нийт зардал бараг 20 орчим тэрбум доллар гэж байна. Тэгэхээр эдгээр улсуудтай энэ хамтын ажиллагааны хүрээнд гадаад валютын нөөцийг тодорхой хэмжээгээр бол зузаатгсан. Гэхдээ нөөц бол улам багасч байгаа гэж. Дээр нь зуны үйлрэл болсон учраас халаалтын зардал бол цахилгааны хэрэглээ харьцангуй багасна. Жуулчлалын үйлрэл ирж байгаа учраас гадаадын жуулчд олноор энэ Турк улсад ирнэ. Валютын орлого бол тодорхой хэмжээг нэмэгдэнэ. Урсгал нь сайжирна. Харин эрх намраас бол дахиад хүндрэлтийн нөхцөл байдалтай бол золгоно гэж. Тэгэхээр Эрдоганы хувьд бол инфляц хамгийн том асуудал гэдэг өчигдөр ярьлаа. Үүнийг тогтворжуулахын тулд, сааруулахын тулд бид ажиллана л гэж. Турк төв банкны бодлогын хувь бол харьцангуй бага байгаа. Энийг өсгөх талаар бол ер нь инфляцийг сааруулах хамгийн анхны энгийн арга хэрэгсэл бол төв банкны бодлогын хувь нэмэгдүүлээд арилжааны зээлийг илүү үнэтэй, илүү өндөр хүүтэй болох юм аргыг хэрэгэлдэг. Туркд бол баг хэвээр байгаа. Эдийн засгийн нөхцөл байдлын тухайд бол юм байна. Газар хөдлөлтийн гамшиг 50,000 хүн амьэрсэтсэн. Нэгдсэн үндэсний байгууллагын тооцоосноор бол 100 тэрбум доллар хохирол учруулсан гэж байгаа. Энэ барилга байгуулж хүний амьнаас ихэ бүх хохирол. Тэгвэл Эрдоганы засгийн газар бол 600 гаруй мянган айлын орон сууцыг бол барьна. Эхний жилийн дотор 319,000 айлын орон сууц барьна гэдэг амлалт өгсөн. Одоо энэ амлалтанд хүрэх шаардлагатай. Ягаад гэвэл энэ Туркийн газар хөдлөлтийн гамшиг бол 10 мужид мож нэрвэгдсэн. 3 муж нь бол хамгийн хохирол амссан. Тэгэхээр орон гэргүй болсон хүмүүсийг орон сууцаар хангах асуудлыг бол Туркийн засгийн газар хамгийн нэг дөрөнд ажиллах хэрэгтэй. 319,000 орон сууц гэдэг амлалт нь явж. Гадаад бодлогын тухайд бол НАТОгийн гишүүн Швед улсад НАТО Швед улсыг НАТОд эсүүлэхийг хоёр улс эсрэг үзэж байгаа. Турк, Унгар. 31 улсаас бол бүгдээрээ дэмжиж гишүүнээр эсүүлэх ёстой. Гэхдээ 7-р сард Литв улсад НАТОгийн дээд хэмжээний уулзалт болно. Түүнээс өмнө Эрдоган Шведийн засгийн газартаа тохиролцож чадахгүй гэж. Эрдоганы зүгээс тавьж байгаа бол асуудлын үхээр курдын салан тусгаарлагчдыг Швед улс оргинуулдаг. Террористуудыг оргинуулдаг. Тэднийг Турк улс шилжүүлж өгөх ёстой гэдэг л юм шаардлага тавьж. Финляндыг болохоор Турк дэмжсэн, Унгар дэмжсэн. Тэгээ Финлянд гишүүнээр болсон. Швед улс 32-р НАТОгийн гишүүн болох хэсгийг бол
7 сарын дээд хэмжээний уулзалт тарал. Тэгэхээр барууны улсуунууд бол яг харахгүй энэ удаагийн сонгуулийг нэлээд анхааралтай ажиглаж байсан. Гадаад бодлогын тал дээр бол энэ асуудал хамгийн гол анхаарал татж байна.